Эйнсүртүүрийн 19-р оронд одоо хуучин бол бүр өлтөө зүгэр гэдэг байсан. Таван байр байдаг. Арай хэч нэг халаалттай устай болж авсан. Тэгээ өксөрмөл хуучтын байрууд бол дулаан алдагдал маш ихтэй. Тэгээ энэ дээр одоо олон жил одоо энэ орон сусны дулаалгын асуудлаар өргөдөл санал хэлж байгаа. За энэ дээр нийслэлийн захирчийн ажлын албанаас наама төсөлгөө төсөл явуулж байгаа учиртай. Одоо ямар орон сууснуудыг хэрхэн зохион байгуулалтаар оруулах гэж байгаа вэ? Иргэд юу бэлдэх ёстой талаар тодорхой мэдээлэл өгөөч. Одоо явц бол Герман талын хөрөнгө оруулалт нь бол шийдэгдсэн. За Монгол талаас бол Улаанбаатар хот 6.5 сая еврогийн одоо үүрэг хүлээж гисэн байгаа гэрээгээрээ. Барилга холбоо байгуулалтын яам 8 сая долларын еврогийн үүрэг хүлээж гисэн байгаа. За цаад төсөл бол өөрөө 18 сая еврог одоо манад Улаанбаатар хотод ингэж гаргаж өгч байгаа. За ингээд нийт 30 сая еврогийн төсөл ингээд хэрэгжихээр Баянзүрх дүүрэг дээр хоёр одоо байшинд дулаалгын ажлыг энэ жил эхлүүлээд ингээд явна гэдэг байна. Өөрсдийнхөө яг тэр 40-50 мянган төгрөг төлж байгаа. Иргэд яг өөрсдийнхөө одоо өмчлөхийн орон сууцныхаа хэмжээгээр тэр эзэмшиж байгаа тэр гадна талын талбай хэмжээ дээврийн хэмжээгээр мөнгө төлөөд ингээд явна. За